За баруу хоёр нэг. Hi guys. Бүгд шинэ оны мэндүргэ. Итхэн нэгэн дараа шинэ он гарах гэж байна. Тэгээд Santa Mini би. Ерөөсөө л гэртээ байна. Гэртээ байгаа хугацаанд би юу хийх вэ гэж бодож байгаа. Мэдээж хэрэг одоо зураг авцдаг клип бид нар хийчихдэггүй байна. Тийм болохоор ингээд өөрийн channel дээрээ контент хийе гэж шийдлээ. Юуны тухай контент вэ гэхээр би ер нь бол нэг 100-аад клип хийсэн байна. Тэр дундаасаа хамгийн ихэнд хийжсэн клип болох өнөөдрийн дугаар дээр Happy B гэдэг клипийг өөрийн найз AMC-тэй дуулсан байгаа. Тэр дууг яаж бүтсэн талаар мөн клип нь яаж бүтсэн талаар та бүхэнтэй дэлгэрэнгүй хуваалцъя гэж бодлоо. За окей, олон юм ярихгүй эхэлцгээе. Жохоо яхам болгоч. За энэ дээр ер нь бол хамгийн анх клип хийжсэн гэхэд ер нь бол давгүй яа. Гэхдээ Habibi AMC гэж гарчих би өөрийнхөө нэрийг тайхаа мартцсан байсан. Тэгээд дээрэс нь энэ ч хоёулаа салъя гэдэг амар эмо мессеж ирж байгаа. AMC-д клипний зохиол дээр. За дуу яаж бүтсэн талаар анх 2015 онд Амраа Бит 2 би Green гэдэг студид ажилладаг байхдаа танилцчихсан. Тэгээд надад тахилтын дуулах санал тавиад Амраа олдулсан байсан. Тэгээд клипнийхээ ажилд бараг 2 хоногийн дараа 1 хоногийн дараа орж исэн тийм байгаа. Яг short reaction хийгээ. Энэ нэг зүйлийг анзарч байгаа бол Амраа энэ хэсэг дээр шивэстэй байгаа. Энэ зорж исэн шивэс. Гэхдээ энэ дээр ингээд дутуу арилгацсан байгаа нэг юм алдаа гэх юм тийм байдаг. Бас нэг сонирхолтой зүйл гэх юм бол энэ дууг тахилтын яг 2-3 удаа л ороод бичиж авчихсан. Студид ороод нааны тусгалтай намайг цоширтэн нэлэх хүч бибиндээ ирэхлэн. Та нар анзаарч байгаа энэ үеийн AMC, одоогийн AMC тий сандаа байгаа. Энд дээр илүү сэтгэл цагаах. Бай. Хөрхэн. За тохон байж тээ. Ашиг дарамтсан гэж хамгийн үзэсгэлэнтэй чам төгөлөг хором бүр хамгийн сайхан амба ихл шиг юм байдаг бол сайхан юм уу. За саний байшингийн дээр дээр байгаа хэсэг их сонирхолтой. Энэ нөгөө нэг манай хуучин ажил үйлдвэр камерын тэнцээ нэг юм эмнэлгийн офис хамгийн дээд тахарт нь байдаг гэсэн. Тэгээд би тэгээд яг гарангууд ингээд чертакрын гардаг тэрэн дээр ингээд хоёр гэрэл мэрлээ зөөгөл тэр үеийн найз уцтайгаа нийлээл боо юм болол боо гэрэл мэрэл дэшээ гаргал авчихсан санагч нь гэхдээ амар тийм хурдан шийдэж авчихсан. Ерөөсө ямар ч зохиол те ямар ч скрипт ерөөсө гаргаагүй. За нэг ингэсгээл хийчихье гээд нөгөө ер нь бол тэр үеийн юм сэтгэл хөөрлөөр явжсэн. Одоо ингээд ер нь бол хоёр дахь сэнь буюу нэг юм аим модонд дүрс эхэлж байна. Миний талаар үзчихэл яа. Ара танаар анзаараад энэ айн модны хэсэг дээр нэг юм утаа ингээ яваад байгаа. Ингээд урд нь нэг юм ман татсан юм шиг. Утаа уу уу яарч байгаа юм. Тэр нэр инээдтэй. Энэ хавааса бөөнөрөө ингээд нийлж агаад юу аргалт үгээд. Тэгэхээр аргалаа энэ тэнд ингээд шатаар тавьчихсан нэг утаа мутаа гарсан. Хөөх инкредит. Нүдний шилэн дээр нь бодсоод байж юм. Чи тэр чи юу? Чи
Э шивээс нь ингээд нэг дотоо айлцсан л дуулаад яваад байна. Яг дараа нь яг тийм сонирхолтой юм зөндөө байгаа. Дуу чацсан. Гоё бас. Амраг энэ хөлгөөний хүмүүс шалгаж бараг Манай шинэ төрөө дөнгөж соёл урлагийн сургуулиудаар нэг үзүү хоёр тал хурс юм. Банд хэвчээстэй. Энэ өдр мөдрийн тэнгэр нь яасан ч баян бэ? Тэр гадаа байж байна. Атагэрэг батал илүү болох. Зураг авах гэдэг нь яг нэг гар дээрээс ингээд өөрийнхөө ингээд чичрээм чиргээтэй арцсан. Энэ яг тэр арын харанхуу болохоор л авчихсан санагдана. За энэ хамгийн гол хэсэг нь явчихна. Амраа энэ дээр ерөөсөө жүжигчнэр сурч эхэлчихсэн. Тэгээ ер нь жүжиглэх авьяастык гэдэг нь ойлгомжтой. Тэгээд ерөөсөө ойл гэсэн чинь л нүдэ анаал ингээд Нэг юм руу ингээд бодож фокуслж байна тэгэл ойлцсан. Гэхдээ яагаад ойлсон юм бүү юмд? Одоо салаатж байгаа юм аа яах вэ? Зя. За, Виктор Сантер Makeup Artist Соло гэж манай найз байсан. Левгийн бэлгүүн өсчин дээр нь ажилласан байна. За, манай Жука клипэнд нь тоглосон байна. За, тэгээд Ерөн хамгийн анхны дуусан дуу байгаа. Тэгээд тэр дэжин нэгэрэг сэтгэл хамгийн хайртай дуунууд юм нэг. Тэгээд хүмүүст маш гоё хүрч ирсэн. Тэгээд цацах болсон чинь нэг сонирхолтой юм нь манай Man on the Moon Амра хоёул эсэргүүцэдсэн. Ягаад гэвэл бүгэн ерөөсөө нэг таалагтай юм шиг байгаа тэр үедээ. Тэгээд за дгүйл тэгээд цацах байсан чи ахтай энэ төр гэл нэг юм жохон маргалдаан болж байгаад Тэгээд нэг цацчихсан санагдаж байна. Тэгээ яагаад тэр үед таалагтаагүй би бол нэг сайн мэдэхгүй байна. Би өөрийнхөө хийсэн юм болохоор таалагтах нь мэдээж. Тэгээд клипний зураг авалт ерөөсө хоёрхан газар л хийгдсэн. Гурван газар хийгдсэн. Нэг нь тэр үед нэг шихи утаг хөдөлсөндөө цуглуулсан хажууд нэг юм амар гоё pop байдаг байсан. Хамгийн анхны нөгөө мессеж аваад суулж байгаа хэсэг тэнцээ очил ингээл өөртөө уулзаал найраал энэ чинь зураг авалт хийчихэдхүү гэл. Монгол дээр нь Нэг тиймэрхүү системээр зураг авалт явагддаг. Аа тэгээд аймагт зураг авалт хийжсэн. Тэнцээ бид нар бүгдээрээ найзуудаараа тэрэлж рүү явж зураг авалт хийжсэн. Та нар анзаарсан бол би нэг аргалын тухай ярьсан тий. Тэр айгүй гоё тийм дурсамж болсон байна. Аа тэгээд байшингийн дээвэр төр ингээ нэг юм жижигхэн юм нэг юм порч шиг жижигхэн нөхөр дэшээ гэж шартаагаар орд. Тэгээд бүх гэрэл гэрлээ ингээл хөлтэй хөлтэй хэтэр ингээл ширээл зураг авалт хийжсэн санагдаж байна. Тэгээд монтажны үед би шууд тэгэл угаасаа скрипт ямар нэгэн зохиол байхгүй учраас тэгээд шууд л хийсэн. Шууд хийгээд нэг удаагүй цацсан. Тэгээд энэ дуу манд цэцгтээ 5 жилийн хугацаанд өнгөрүүлээд буюу миний хамгийн анхны хийсэн яг official тэр music video байгаа. Үүнээс өмнө би бол дандаа реклам. Ер нь бол тийм телевизэн шоу реклам л хийдэг байсан туршлагатай байна. Тэгээд Нэг амар удаахгүйгээр ингэж дуусгая. Эхний дугаар та бүхэн таалагдсан бол мэдээж хэрэг subscribe дараарай. Тэгээд лайк, comment дээр дараачийн ямар дуучны артистийн ямар клипыг ингэж одоо чинь миний хийжсэн байж болно, хийгүүжсэн байж болно. Ямар нэгэн reaction хийх тухайга бичээрэй. Тэгээд дараа дараачийн дугаараар уулзтлаа түр баяртай.